гээд ах юм? Одоо би энийг баримтжуулаад хадгалчихъя заяа. Энэ манай нэг дүү байгаа хгүй би тэр нийт бичлэг хийж байгаа. Аа яа дий? Бичлэг ийн би одоо би бол бичлэгч хүн би. Тэгээ нэг ийм болсон. Намайг их нэртэй базуулсан, их нэртэй эхнэрээсээ виз авч чаддггүй та угаасаа тим юм гинэ. Одоо харж заяа намайг яаж эхнэрээсээ би юу авахыг энэ хараа энэ дүү манай дүү. Нөгөө би зүгээр таныг яах вэ зүгээр өнөөдөр ганцхан би уух уу гэхээр чинь та худлаа штэ та виз авч чадахгүй. Үгүй би харж заяа ингэж авдгийг. Би одоо видео кол энийг баримтжуулж байгаа би бүр Facebook дээр тавина заяа. Би та нарыг би базуулаагүй. Байна. Хичээстэй. Удахгүй удахгүй болчихлоо. Хайр, Аа, жоохон сууч тийм үү? хаа суучаа. Үгүй харин жоохон сууч тийм үү гээл. Юу яриад байгаа юм бэ? Чи маргааш чухал ажил мажилтай уулзалт муулзалтай гэвдтэй. Тэгээ машин чирэг барьж мархаар чи яах юм? А юу яач? Харин энэ намайг базаад байна гэд манай дүү намайг базаад байна гэдэг байгаа байхгүй юу? Тэгээд чи зүгээр базаагүй юм шиг байж чаа тээ. Тэг тэг гээл хэлчих зүгээр харин тэгээд зүгээр яваал авчтэн заа юу. Харин харин нэг жоохон суух гэдэг. Тэгээд юу яах вэ? Жоохон суух гээд хайр хайртай хэлж байгаа шүү заа юу. Тэгээд одоо тэгээд тэхээстэй. Би харж юм тэхэстэй л гэж байгаа. Хөөй. Тэхэстэй гэж юу юм заа юу. За за. Тийм зүгээр шалтуулгүй би юм уугаал тэгэл явчих. Нөгөө юу гэлээ нэр нь юу гэдэг лээ. Тийм ганцхан би болж тэр тэр. Тэр Тэр тэр. юу нэ? Тэр тэр. Тэр драйвер мэвэр гэдэг харин шалтуулгүй би юм уугаал тэгэл маргааш ажилдаа пан. Хэтрүүлэхгүй жоохон пи ууй. Баяртай хайраа. За баярлалаа ойлгосонд баярлалаа. Базаагүй үстэй чи нөгөө базаагүй үстэй тий? За базаагүй базаагүй. Тий базаагүй сонсч гин өө ёо Базаагүй ёо. шүү базаагүй. Сонсч гин үү базаагүй намайг тийм базаагүй. Базаагүй шүү би базаагүй.